За сайн байна уу? Та бүхэн надтай хамт ном уншихад бэлэн үү? За өнөөдрийн манай ном Яруу найргийн төврээс унших байна. За манай Монголын маань залуу зохиолч Яруу найрагч Цэгигийн хүслийн саяхан шинэлэн гарсан Аматы гэх энэ сайхан номноос та бүхэн уншиж үзүүлэх гэж байна. Тэгээд энэ номноос өнөөдөр та бүхэн амталгаа аваарай. Хэрв та бүхэн таалагдчихвэл бас сонирхоод үзээрэй. Яруу найргийн энэ төвөр номных нь 2-3 хэсгийг та бүхэнд уншихаар би бэлдсэн байна. За мэдээж хүн болгоны дуртай сэдв болох хайрын тухай сэдвээс нь төрүүлээд уншия. Одоо харин та энэ номыг сонсохдоо бэлдээд уур уцаар бүх зүйлээ гаргаж хаяад тайван сонсоорой. За тэгээд энэ залуу яруу найрагчийн маань бичсэн Аматы гэх номыг танд одоо амсуулъя. Хайр. Салхи минь Бороо минь, цэцгэс минь, би та нартай хайрын тухай ярилцъя. Тэнгисийн ус, тэнгэрт цэлэлцэх хүсэл, хүсэл нь хүлээсгүй алдарсан, тэнгисийн ёроолт хүрсэн, тийм агу, тэвчээргүй тэнэглэлд эзэмдүүлж, тэв тэвээр аялж үзсэн мөнгөгүй. Мөрөөдлөөр оддыг зурсан, мөнхийн ус, мөнхийн амьдрал. Чиний дүрээр тэнгэрт тодорсон, Чимээгүйхэн ирсэн хүчтэй гэрэл, ариусан сэтгэл. Тэнгэрийн хаяанд налан унсан, цэцгсээс би мэдэрсэн. Үнрийг чинь салхи бэлгэлсэн, үзэсгэлэнтэй ядруухан шаргал царайг чинь үн цэн, үхлийн өмнө гэрчилсэн. Гэгээхэн хайр энэ дүүрт, салхитай, бороотой, цэцгэстэй хамт. Ертөнцид түнэр харанхуй ойлгохгүй зүрх бидний хөдөлгөөр нүдэн аних мөчөд би чиний зүг нүгэл бүхнийг чинь уучлаад чиний зүг хуурамж амтад үсэлтийн чинь амтанд шунаад чиний зүг ходол хэрнээ үнэн хайр минь утсан чиний зүг алгуурх нар шингэх нарны цэцэргийг шүүрэн гэрэлтүүлээд амьдралаас алсран харцанд чинь сэлэхээр чиний зүг зүгээр л хийсэн одох навчис шиг зүрх хөндөрлөн ам тэмцэн чиний зүг хин нэгний биш зөвхөн чиний зүг хиймэл бүхний үрд гэж орхиод чиний зүг намуухан урсах далайн урсгалыг сөрөн нар шингэж бурхад зүрмгэлсэн ч чиний зүг бийгүй хоосон хайраа тэврээд би чиний зүг дахиад нэг өөр хэсгээс нь уншиж үзүүлье. За тэгээ та бүхэн сонсоод энэ номноос амтлаад хэрэг өөртөө таалагдчих юм бол магадгүй энэ номыг сонирхож ивэл та бүхэн энэ номны нэр Аматы гэдэг ном шүү сонирхоод үзээрэй. Залуу эмэгтэй зохиолч Гэгийн хүслийн ном байгаа. Гэгийн хүсэл маань өмнө нь залуу дуучтын бас дууны чөлгүүдийг бичсэн байдаг. Сар Хөхөмдөг хүйтэн харцаар ширтэх мэт. Өрөөнд хүйт таа. Өргөсөө авах гэж мэрэв. Өргөс улам шигдээд өвдөлт эзэмдэв. Үлэн тоос үнсэн саарл өнгөр хийсэн. Хиутай гониглэлвэ. Өнг үзэмж өршөөл инрэл хаачв. Хөшөгний завсраар шагах хүлчүс салхи. Хөл ороон эргэлдэх хөгшин нохой. Хундгандаа ориглоод унтарсан дарс. Хутлаа инээгээд уйдчихсан хэгжүүн царай. Юутай гониглалвэ. Инээм сэглэл инхрийлэл хаашаа нисчихсэн юм бол. Өлгүүртээ үнчирсэн торгон даашинз. Үнрээсээ уйдсан хөгийн сүрчиг. Үрчиж үнэнгэгцэн $100. Өө юутай гониглалвэ. Үн цэн, үн нь хаан байна. Уйтартай байна, дэндүү уйтай байна. Улангсан асмаар шатаж шатаа хүсэл хийсэх салхинд шивний хүслээ. Хиймэл амьдралд хэрхэн асгаа үл мэдэх гэвч дэндүү ганцаардмал гинэн чигээрээ үлдмээр гэртээ гэрийн өвлааштайгаа гэмгүйхэн өөрийн хөрөө асыг дүрэлцээ чимээгүйхэн шатаа.
баян гэд энэ мэтрэлэн та бүхэн сонирхож байвал Амати гэх энэ залуу яруу найрагчийн яруу найргийн төвөр номноо сонирхож байна. За хэрэв та хүсэж байвал өөр яруу найргийн номнуудыг бас сонирхож уншиж үзээрэй. Бас нэгэн тийм өөр ертөнцөд очиж өөр зүйлийг мэдрэх таатай сайхан байлаа. А танд ч гэсэн бас сайхан байсан байх гэж найдаж байна. Тэгээд дараагийнхаа номын уншилтаар эргээд уулзъя. Баярлалаа.